Монгол улсын ерөнхийлөгч мөн худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг улам эрчимжүүлэх хин хүрээнд дунд хугацааны стратеги төлөвлөгөө батлан хэрэгжүүлэх байгаль орчныг хамгаалах чиглэлээр идэвхтэй хамтран ажиллахын төлөө байгаа гэдэг хэллээ. Монгол улсын ерөнхийлөгчийг хүлээн авч уулзсан гадаад хэргийн сайд Ванги талархал илэрхийлж бүгд найрамдахтай дард улсын дарга Ши Шинпиний мэдчилгээг уламжилж Монгол улсын ерөнхийлөгчийг бүгд найрамдахтай дард улсад ажиллах урилгыг нотолжээ. Гадаад хэргийн сайд Ванги хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг бүх салбарт өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө ажиллахан илэрхийлж тээвэр логистик, ул уурхай, эрчим хүч, дэд бүтцийн салбарын хамтын ажиллагаа Монгол улс бүгд найрамдахтай дард улс Орос холбооны улсын хооронд эдийн засгийн коридор байгуулагдсан олон улс бүс нутгийн асуудлаар санал солилцсон байна. Тэрээр мөн альчлалын хүрээнд Монгол улсын их хурлын дарга зандан шатард бараллаа. Улсын хурлын дарга тусгаар тогтнол бүрэн эрхэд байдал, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг харилцан хүндэтгэх, дотоод хэрэгт үйл оролцох, эрэгтэйш харилцан ашигтай байх, инхт тайвнаар зэрэгцэн орших зарчмын үндсэндэр сайн хөршийн найрсаг харилцаа хамтын ажиллагааг урт хугацаанд тогтвортой хөгжүүлэх нь гадаад харилцааны тулгуур болохыг онцоллоо. Бүгд найрамдахтай дард улсын төрийн зөвлөлийн гишүүн гадаад хэргийн сайд Ванги бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооны дарга Ли Жаншугийн мэдчилгээг уламжилсан байна. Тэрээр хууль тогтоох байгууллага хоорондын хамтын ажиллагаа нь хоёр талын харилцааны чухал бүрэлдэхүүн хэсэг гэдэгтэй санал нийлж байгаа гэдгийг илэрхийлж, цаашдаа парламент хоорондын хамтын ажиллагааг гүнзгийрүүлэн бэхжүүлэхэд анхаарч ажиллахыг илэрхийллээ. Харин өчигдөр буюу 8-р сарын 7-ны өдөр Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэмтэд бүгд найрамдахтай дард улсын төрийн зөвлөлийн гишүүн гадаад хэргийн сайд Ванги бараалгаж уулзалт 3 цаг 30 минут орчим үргэлжилсэн юм. Энэ үеэр Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслийн санхүүжилт гашуун сухад ганц мод бомбын төмөр замын хил холболтыг эцэслэн тохирчээ.